Сайн хүмүүстэй зочны ярилцлахаар бид засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга учралтай ярилцахаар төрийн ордонд ирсэн байна. За танд бас бидэнтэй ярилцахаар болсон баярлалаа. Хаяла шууд ажил руугаа оръё. Төр үндэсний баялагын сангийн тухай хууль одоо хэрэгжилтийн илүү нэгтгэршүүлэхээр та бүхэн ажиллаж байгаа харагдаж илээ. Тэгээс сүүлд сая энэ 7 хоног төгссөн мэдээлэлээр ярихад бол тэр төрийн өмчийн стратеги ордуудын хувь хэмжээг тодорхой болгоноо. Үүнийгээ бол баялагын сандаа хөрөмтлүүлнэ гэсэн зүйлийг ярьж ирсэн. Хэрхэн яаж тодорхой болгох юм? Энэ ажлыг юунаас эхлэх юм? Монгол Улсын үндсэн хуулийн 6-2 дээр энэ газрын хэвлийн баялагийг үндэсний баялагийн санд одоо хөрөмтлүүлнэ. Ирээдүйн үр хойштоо одоо өвлүүлнэ гэдэг энэ концепцийг бол 6-2 дээр тусгаж өгсөн байдаг. Тэгэхээр газрын хэвлийн баялаг, энэ байгалийн баялаг бол ард түмний өмч. Тэр үндсэн хуулийн 2019 оны энэ өөрчлөлт бол үндэсний баялагийн санд энэ одоо газрын хэвлийн баялагийн үр өгөөжийг ногдуулна гэдэг энэ концепцийг тусгаснараа бол энэ маш тодорхой болсон. Тэгэхээр Монгол Улсад бол нийтдээ нэг стратегийн 16 орд их хурлын 2007 оны тогтоолоор чагсаалтар батлагдсан. Одооны байгаль хууль эрхсэн орчин энэ. Тэгэхээр энэ стратегийн ордуудын 7 нь төрийн эзэмшлийн, 9 нь бол одоо хувийн эзэмшлийн гэсэн үг. Тэгэхээр үндсэн хуулинда энэ одоо газрын стратегийн ордуудын тодорхой хувь нь одоо ард түмний мэдэл байна гэсэн энэ одоо зарчмыг суурилуулж өгсөн учраас бид бол цаашдаа үндэсний баялагын сангийн хуулийг хэрэгжүүлэх шаардлага бол үүсэж байгаа. Тийм учраас өнгөрсөн парламентын үед үндэсний баялагын сангийн хуулийг батлан гаргахдаа хэрвээ улсын одоо төсвөөр нөөцийг нь тодорхойлсон болвол 50 хүртэлх хувийг нь эзэмших, улсын төсвөө оролцоогүйгээр нөөцийг нь тогтоосон бол 34 хүртэлх хувийг нь одоо төр эзэмших гэдэг энэ одоо зохицуултыг хийж өгсөн. Тийм учраас энэ үндэсний баялагын сангийн хуулийг хэрэгжүүлэхээр засгийн газрын тогтоол гаргахтаа бол энэ хувийн хвшлийн мэдлэлд байгаа энэ стратегийн ордуудын тодорхой хувийг нь ард түмнийхээ талсанд үндэсний баялагын санд хөрөмтлүүлье. Энэ тал дээр бол энэ хувийн хвшлийн одоо лиценз эзэмших нартаа хилцэр хийх үүргийг бол хэрэгжлэх газрын даргад олгосон. Дээрэс нь одоо бол стратегийн ордуудын жагсаалтыг 2007 оноос шинжилэн батлаагүй байна. Тийм учраас бол бид цаашдаа стратегийн ордуудын жагсаалтыг шинжилэн батлах, за шаардлагатай одоо бол хил хязгаарыг нь тогтоох шийдвэрийг засгийн газраар гаргаулахыг бол туван сайдд бас үүрэг болгосон. Тэгэхээр энэ бол өөрөө хувийн хвшилтэйгээ хилцээр ширээний ард суугаад яаж одоо энэ үндсэн хуулийн суурь зарчмаа хангуулах вэ гэдэг дээр хэлэлцэр хийн. А ингээд хөрөнгө оруулалтын гэрээ эсвэл орд ашиглах гэрээгээ байгуулад их хурл дүрэн мэдүүлээд батлаад явуулна гэсэн ийм л одоо ойлголт. Хэлэлцэг яаж олон нийтийн талд ашигтай байдлаар хийх вэ? Нэгээс 30-ны хүртэл, нэгээс 50 хүртэл гэдэг чинь бас олон тооны дунд хэлбэлцэж байгаа хувь шүү дээ. Тэгээ одоо ард түмний одоо ер нь ядуурлын төвшөө 27% та байна. Тэгээ өнөөдөр стратегийн ордуудын 10% нь олон нийтэд бүр бирж дээр гаргах хуультай шүү дээ. Логт бирж дээр гаргадггүй. Ингээд яваад байна гэж бол байхгүй. Тийм учраас одоо бол үндэсний баялагын сан дотор бол 3 сан байгаа ш, төрөмтлийн сан, ирээдүйн сан, тогтвортой сан гэдэг. Тэгэхээр бид ирээдүйн үе сангаас гадна энэ хөрөмтлийн санд ноогдлаа шиг хөрөмтлүүлснээрээ яг ард түмний одоо дансанд буюу эрүүл мэнд боловсрол, орон сууцны зарцуулах энэ зөрүүлтийг нь тодорхой болгож байгаа. Өнгөрсөн хугацаанд бол төрийн эзэмшлийн энэ 7 хуулийн этгээдийн ноогдл ашгийг бид бүнсийн баялагын санд хөрөмтлүүлсэн. Зөвхөн хөрөмтлийн сан буюу иргэдийн тэр дансан 500 тэрбум төгрөг хөрөмтлөгдсөн. Энэ 500 тэрбум төгрөгөөр 50,000 өрхийн ипотекийн зээл томруулах асуудлыг шийдвэрлсэн. Тэгэхээр энэ ашгийг л нэмэгдүүлэх хэрэгтэй. А ингээд бид бол 2040 онд бол ер нь бол нэг 28 их наяд руу одоо хүрэх юм байна. Энэ баялагын сангийн орлого, хөрөмтлийн дансны орлого. Цаашдаа энэ хувийн эзэмшилт байгаа стратеги ордуудаас тодорхой үр өгөөжийг нь хэрвээ хөрөмтлийн дансанд хөрөмтлүүлвэл энэ тоо 32 их найд руу хүрэх юм байна гэсэн тооцоол бол гарсан. Тэгэхээр бид бол хилцээр хийн. Тэгээ 34, 50 гэдэг хоёр зарчимтай байна. А шитмалтмлын хуулийн дээр бол амнатар орлуулж болно гэдэг зөвхөлт бас байдаг. Тэ тэр ногдлаа шиг. Заавал одоо 34 хүртэл хувийг нь эзэмших эзэмшээд одоо зөвхөн ногдлаа шигэр гişig үрдгээс илүүтэйгэр амнатар зарим хэсгийг орлуулж болгож гэдэг юм. А ерөөсөө гол зарчим нь бол 50 дээр нэмэх нэг буюу энэ газрын хэвлийн баялагын дийлэнхийг ард түмэн эзэмшнэ гэдэг энэ суурь зарчмаа барьхалж өст. Тэгэхээр яг хэлэлцээ хэдийн хугацаанаас эхлэх үү? Ямар кампанаас эхлэх юм?
төв байна. Яг го компаниуд бол эхнээсээ бас уулзалттай хийе гэдэг хүсэлтэй тавьсан. За зарим компаниуд мэдээлэл гаргаж байна. За ер нь бол хилцээр хийх урлагийг бол энэ 16 компани байлээ. 9 ордыг эзэмшиж байгаа. Энд чинь тусгай зөвшөөрөл нь чинь хайгуул юм бол ашиглалтын гээд хоёр янзын тусгай зөвшөөрөл бараг 70 гаруй зөвшөөрөл эзэмшиж шүү дээ. Тэгэхээр энэ 16 компаниудад хүсэл төрүүлсэн. Нээлттэй ярилцаад явна. Доктортой байдлын гэрээ байгуулж ирсэн. Гэрээн дуусгаар болцсон. Зарим нь бол хил хязгаар нь тогтоогоогүй, тогтоосон. За тэгээд кейс бай кейс. Энэ чинь өөр өөр кейс шүү дээ, хайхгүй. Тэгээд тухайн өөрийнх нь кейс дээр тодорхой тухайн асуудал дээр нь суурилсан хэлэлцээрийг хийх болохоос биш. Одоо шууд одоо төр 34% авлаа гэдэг ч юм уу. Эцсийн үр дүн бол яг үнэндээ ард түмэн 51 нэг л эзэмшчихвэл түүний хэдэн хувийг намнаатар орлуулах уу, хэдэн хувийг ноогдл ашигар тооцох уу гэдэг бол одоо хэлцээр явж шийдэгдэнэ. А тэгээ ер нь бол хамгийн зөв зарчим бол нэг талаасаа энэ чинь нэг хариуцлагатай уулуурах, аялтууд дуулуурахын салбар, олборлох салбарын энэ аялтууд байдлыг ярьж байгаа үед бол бид ер нь уулуурахын салбарыг аялтууд болгоё л гэж байгаа, хариуцлагатай болгоё л гэж байгаа, орчин үеийн жижиг стандартад нийцүүлэх л гэж байгаа. Ард түмэнч, иргэдэнч, төрөнч, хувийн хөвшилч, хөрөнгө оруулагч нарч тэр аль аль талдаа бие биенийхээ эрх ашигыг хөндөхгүйгээр одоо энэ хилцэрийг хийгээд тэгээд их хурлаар оруулаад хилцүүлээд батлуулж чадвал цаашдаа одоо гадаад хөрөнгө оруулагч нарт ч гэсэн хөрөнгө оруулгад илүү баталгаатай болох байхгүй. Тэгэхгүйгээр өнөөдөр бол энэ уулуурхаан салбарын энэ олон гэрээнүүд их хурлаар илүү баталгаажаад ингээд аль аль талын оролцоог хангаад явуул энэ салбарт ч гэсэн гадны хөрөнгө оруулагч нар орж ирэх юм. Таатай нөхцөл байдал бол бүрдэн. А дээрээс зарим хүмүүс бол мэдээж ирэх ашиг зөрчиж байгаа хүмүүс их бухимдалтай байх шиг байна. Тийм. Гэхдээ үүний цаана бол бид төр авахгүй хүнийг. 16 компанитай дийл тохиролцоо хилэлцээ амжилттай боллоо. Тэр 50-34% эзэмшлээ гэж бодъё. Эргээр бодъё. За яг энэний дараа Виктори ярилцлагыг үзэж байгаа энэ нэгч үзэгч иргэнд ирэх тэр хүний амьдралын одоо баталгааны юм уу, эдийн засгийн төвчн юм уу сайжрах ямар тооцоолох? Одоо жишээ нь иргэд боддгол то төрийн эзэмшлийн эзэмшилт байгаа 7 хуулийн этгээд энэ Эрдэнэс Монгол тариалал гэж 7 хуулийн этгээд дээр одоо жишээ нь яг зэсний бол нэг 18% төрд байгаа бохгүй юу? Нүүрсний 25% нөөцөл байгаа шүү дээ. Тэгсэн мөртлөө татвар төлөлт нь болохоор 72% татвар төлөлтөө. Хувийн эзэмшил бол нөөд ихийнх нөөцөн төр бусад тусгай зөвшөөрөл эзэмшиж байгаа өвийн компаниуд дээр байгаад байдаг. Гэтэл мөртөө татвар төлөлт нь 28% байна гэдэг чинь одоо их чамлалтай тоо шүү дээ. Тэгэхээр бид бол тооцоолыг гаргахтаа бол жишээ нь өнгөрсөн хугацаанд зөвхөн төрийн эзэмшлийн 7% итгээд хуримтлалын санд одоо ашиг ноогдлын ашигласаа хуримтлал төвлөрүүлгээ 500 тэрбум төгрөг болгоод 5000 айлын орон сууцны асуудлыг шийдэжсэн бол за хуримтлалын санд хувийн эзэмшлийн одоо стратеги ордуудаас төвлөрүүлэх ноогдлын ашгуудыг ингээд тооцоод үзэхээр 2040 онд бол 32 их найд төвлөрөх юм байна гэж. Тэгэхээр энэ бол ерөөсөө орон сууцны одоо ипотекийн зээлд хамруулах нөхцөлийг бол бүрэн бүрдүүлж чадна. Боловсролын тэгш боломжийг бол бий болгоно цаашдаа. Тэгэхээр нэгэсэндээ бол заавал одоо өнтер төлбөртөө дунд сургууль төвхтө өгдөг энэ байдлыг халах хэвээр тий аль сургуульд очиход тэр англи хэлний өндөр боловсрол эзэмшдэг байх хэвээр технологийн мэдлэг авдаг байх хэвээр эрүүл мэндтэй ч гэсэн үйлчлэгээ хамгийн ойртуулах. Ерөөсөөл энэ хуримтлалын сангийн гол зорилго бол энэ төр оролцохгүй байхгүй. Ноогдлын ашгийг ерөөсөө тэр стратегийн ордоос гадна бусад одоо энэ лиценз эзэмшигч нараас ч гэсэн ноогдлын ашгийн 34% нь хуримтлалын санд руу орно гэсэн. Амнаатын 65% бол ирээдүйн санд орно гэсэн. Үлдсэн одоо нэг 35%-ийн 10% нь орон нутгийн хөгжлийн сан буюу тухайн одоо төсөл хэрэгжиж байгаа орон нутгийн хөгжлийн санд орохоор орон нутгаа бас өрнө оролттой анхаарах юм боломж бол ингээ үүснэ гэсэн. Улс өөрөө социализмын үед энэ нөөцийг чинь тодорхойлоод энд ийм баялаг байна гэдгийг тодорхойлцсон байхад төрийн нэг байгууллагаас очиж нэг тусгай зөвшөөрөл авчаад энэ бол 100% миний өмчөө, миний ах дээр нэг нь байгаа, эгч дээр нэг нь байгаа, аав дээр нэг нь байгаа гэж суугаад ард түмэнд энэ ноогдлын ашигээс үртэхгүй байхын эсрэг дуурж байгаа хүн гэдэг бол өөрөө том ашиг сонирхол байна л гэсэн үг. Тэгэхээр энэний төлөө бол илүү одоо зоригтой үүдтэй ард түмний одоо дэмжлэгтэйгээр ажиллах ёстой. Тэгээ юуны ард гарахын төлөө одоо энэ засгийн газрын
бодлого үйл ажиллагаа ус иргэд олон нийт дэмжнэ гэж бодож байна. За баярлалаа танд. Зархим үзэгчдээ бид засгийн газрын хэрэг эрхлэх газрын дарга учралтай үндэсний баялагын сан за 9 стратегийн томоохон ордыг эзэмшиж 16 компани түүнтэй засгийн газар одоо 34-50 гэсэн хувийг одоо тогтоох хэрэгцээ хийнэ гэсэн асуудлаар бол ярилцлаа. Бидний ярилцлагыг үзсэнд баярлалаа.